Угаасаа. За хай манайхаа тэгээд хүмүүсээс мөнгөний аваад одоохон ойлгомж авахгүй. Тэгээ нөгөө ягаад гэхээр одоо Монголд 1 цаг болж байгаа. Шөнийн 1 цаг болохоор сайн уу. Тэгээд шөнийн 1 цаг Монголд болж байгаа болохоор нөгөө Монголд хөгсөн хүмүүс маань арай сонсч чадчихгүй баг. Гэхдээ ямар ч хэлсэн хүмүүс мөнгө өгж байгаа болохоор тэр мөнгийг бол яг ч үгүй тод байдлаар хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд дахиад Монголд байгаа хүмүүс маань илүү их хандив өгсөн. Тэгээд та нартай маш их баярлалаа. Тэгээд яг одоо биднэрт байгаа мөнгө гэх юм бол сая 427,580 төгрөг. Тэгээд юуны хандив цуглуулад байгаа юм гэхээр манайх нөгөө YouTube хуудастай. Тэгээ YouTube хуудасныхаа анхны орлого дээр нийлүүлээд 9 сарын 1-нд хүүхдүүдэд зориулаад амьдралын боломжгүй байгаа хүүхдүүдэд багч гэсэн баяр баясгал, багч гэсэн гэрэл гэгээ харуулах үүднээс цүнх хичээлийн хэрэгсэл, бас хоол хүнс гэр оронд нь тэгээд хичээлийн хувцсны форум гэд ингээд зохицоор нь авч өгөх тийм санаачлаг гаргаад тэгээд тэрийг манай YouTube хуудасны манай охтууд дэмжсэн. Тэгээд дэмжээд тэгээд тэрийг олон нийтэд ингээд зарласан чинь манай ингээд сайхан сэтгэлтэй монголчууд манай амар их хандив өгсөн. Би тэгээд хүмүүсийг ингэж их хандилна гэж бодоагүй. Тэгээд ер нь бол өгөх нь авахаас илүү ерөөлтэй байдаг. Тэгээд энэ бүх өгсөн хүмүүстээ юун түрүүнд маш их баярлалаа. Тэгээд бид нар саяхан отгоо манад ирж хоноод тэгээд отгоо бит хоёр шүн баахан юм ярьж байгаа. Тэгээд ямар ч лээс энэ хүү арга хэмжээгээ амжилттай зохион байгуулчих. Тэгээд нэг хүн ч гэсэн ингээд яг хичээгээ зүтгэх юм бол бас хідэн хүн тусалж олдгийг ингээд бөөнөрөө нэг хүн ингээд санаачлаг нь гаргалаа, нэг бүлэг хүмүүс санаачлаг нь гаргалаа. Тэгээд ингээд багч гэсэн позитив энерги ингээд хүмүүс тараагаад тэгээд ямар ч лсэн эхний баярлаа. Нэг дээрээ за. Тэгээд ямар ч лсэн нэг хүн ч гэсэн одоо нэг хүний 10,000 ч 1,000 төгрөгч 500 400 төгрөгч тэр бол үнэхээр их тус ягаад тэгэхээр олонний хүч оломгүй талаа тэгээд тэд нар чинь ингээд нийлэхээр одоо ингээд харж байгаачлан сая 427,580 төгрөг болж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар чадчихэв. Тэгээд маргааш хамгийн сүүлийн өдөр хандив цуглуулах ягаад тэгэхээр хандиваа цуглуулчаад тэгээд тэрийг одоо явж бүх хичээлийн хэрэгсэл цүнхүүдээ бол авсан байгаа. Тэгээд бүх хичээлийн хэрэгслүүдээ маргааш цуглуулна. Тэгээд аль болох хямдхан хийнэ. Чанартай маш олон юм ингэж авч өгөхийг хичээж байгаа. Тэгээд хувцсыг нас аавна. Тэгээд хувцаа авчаад бас мэдээж амьдралын боломжгүй хүмүүсээр очиж байгаа болохоор зүгээр нэг цүнх хичээлийн хэрэгсэл биш бас ар гэрдэн бас идэж уух юм хоол хүнсний бас авч бэлтгэж байгаа. Тийм учраас яг одоогийн байдлаар нэг хүүхдэд одоо 8 хүүхэд алсан. Тэгээд нөгөө 8 хүүхдээ ингэсч батсан байхгүй юу? 8 хүүхдийг ямар ч лээсэн 10 болохыг гээд би ингээд Instagram дээр ингээд стори хийсэн байсан. Гэхдээ яг ингээд бодоод исэн чинь чанарын ихээс тооны ихээс чанар нь илүү чухал юм бол яг 8 хүүхэдтэй чанартай тэгэр бүлтэн ч гэсэн туслахаар байх юм бол зүгээр юм болоо гэж бодсон. Тэгээ одоогийн байдлаар нэг хүүхдэд 178,447 төгрөг ногдож байна. Тэгээд гэр бүлд нас хоол хүнсээр ингэж өгнө. Тэгээд нэг хүн бичсэн байсан амар чухал комент бичсэн байсан. Яг нөгөө өөрийнхөө хүүхдэд авсан би тэрэнд юусоо хариулж амжаагүй сэрод гэд нэг ах байлуу да бичсэн байсан. Тэгээд тэр ахын хэлж байгаа бол үнэн. Монголд бол юм үнэтэй байдаг. Тэгээд би эндээс ингээд янз янзын хичээлийн хэрэгсэл ганц хоёр юмуд ингээд харахаар би бас нөгөө онлайнаар Монголд байгаа юмуд ингээд харж байгаа. Би өөрөө Монголд биш байгаа болохоор надаа яг ингээд үнийг судлах айгүй боломжгүй байгаа. Тэгээд ямар ч лээс ингээд харьцуулаад харахад бол Монголд байгаа энд байгаа юмнаас бараг үнэтэй байгаа. Тэгсээр энд байгаа юмд амар чанартай байгаа. Гэхдээ харамсалтай нь эндээс аваад явал ихээр нөгөө явуулах цаг хугацаанд тавчтаад байгаа учраас Монголоос авна. Тэгээд Монголоос авах юмудаа бол ер нь аюу үнийг нь бол 8-оор төсөөлж үнийхэн тооцоог эхлэх хийсэн. Тэгээ ямар ч лээсэн одоо байгаа мөнгө маань бол ер нь ингээд яг хурж байгаа. Тэгээд яагаад 8-оор төсөөлж авсан бэ гэхээр яг жоохон баримжаатай аваад тийм магадгүй тэрнээс хямдхан олдох бах. Тэгэх юм бол үлдэгдэл мөнгөн дээр нь ар гэрт нь юм авъя гэж хэлж бодож байгаа. Тэгээд маргааш
бас мөнгнөөс гадна эд одоо нөгөө хүүхдэд авсан шинэ юмныхаа бас нэг жоох хэсгийг бас хүмүүст хандивлыг гэсэн тийм амар сайхан сэтгэлтэй хүмүүс байсан. Тэгээд тэр хүмүүсийн амийг бас маргааш очиж аавна. Яг л ингээд нөгөө Монгол амар төвчрэлтэй. Тэгээд би бас Монголд ингээд хүн гуйж байгаа. Тэгэхээр чин ингээд тэр болгоо ингээд яваад иж чадахгүй бас тэндээ бас ажилтай хүн болохоор яг нэгдсэн байдлаар маргааш хэрвээ танд илүү үзэг, хэрвээ танд илүү дэвтэр авах юм бол хамаагүй биднэрт хандаарай. Тэгээд тэрийг очиод авах болно. Ягаад гэвэл тэр бол бас амар тус. Тэгээд нэг охин биднэрт гэхдээ нэг юм яг одоогийн байдлаар бол эд зүйл бол нэг л хүн хандсан байна. Тэгээд тэр охин маань болохоор амар хөөрхөн нэгдүгээр ангийн охинтой гэсэн. Тэгээд охиндоо нэг тэрхүү авсан байсан илүү тэрхшин тэрхүүгоо тэгээ бас ингээд дэвтрээ балтай нүцгтэй ингээд биднэрт бас хандуулъя гэсэн байгаа. Тэгээд тэр охиндоо бас маш их баярлалаа. За тэгээ ямар ч хэлсэн хийхин дахиж нэмж хандив өгсөн бэ гэдгийг дуулгамаар байна. Тэгээд одоогийн байдлаар болохоор Австраас манай эндээс Еврогийн дансанд Австри биш одоо Словакиас бас нэг манай YouTube-ыг үздэг амар сайхан сэтгэлтэйгч маань бид нарт бас хандаж 50 евро шилжүүлсэн байгаа. Бас манай YouTube-ыг үздэг нэг эгч нар маань амар хөөрхөн. Тэгээ манай YouTube-ыг үздэг эгч нартай маш их баярлалаа. Тэгээд нэгч манаас Туул гэдэг эгч манаас 100 мянгыг хандуулсан байгаа. Тэгээ манай YouTube-ыг үздэг хөөрхөн бас нэг охин 50 мянга. Гэтэ энэ мөнгөндөө биш ахгүй хамгийн гол нь. Ягаад тэлээ гадаадд байгаа хүмүүсийн хувьд яагаад ингэж онцолж байгаа гэхээр гадаадд байгаа хүмүүс маш их ажилдаг. Тэгээд ажиллаад тэгээд болохоор мөнгөний үнц нь ингээд нөгөө ажиллаад тэгээд гадаадд тэр чинь бас цалин тийм ч сайн бас биш байж болно. Тийм болохоор тэр хөдөлмөрийнхөө хөлсийг бас ингэж хандилж байгаа болохоор аюу үнцэнтэй. Гэхдээ Монголд байгаа хүмүүсийн би үнц нүггүй юу. Зүгээр л яг тийч хэлсэн. Тэгээд окей. За тэгэхээр манай эхнээс нь дахиад явчих. Өгсөн дараалалаар нь явж байгаа. За ямар ч байсан манай YouTube-ийн анхны орлого 71 евро 60 цент байсан. Тэгээд 71 евро 60 цент маань одоо ийм их болно гэж би бүр анхандаа төсөөлөөгүй. Тэгээд би монголчууд ямар гайхалтай нэгдэж чадвал ингээд анхны нэг хүүхэд маань 8 хүүхэд болсонд бол би бүр нэрээ гайхалтай баярлж байгаа. Та нар ч гэсэн баярлж байгаа зү тийм. Тэгээд дараа нь болохоор манай сувдаа маань өгсөн. Тэгээд манай сувдаа 30 евро хандсан байна. Тэгээд манай энд сурдаг бас Австрид сурдаг охин маань хулангийн охин маань 10 евро хандсан байна. Манай отгоо маань 15 евро хандсан байна. Мөн манай Австрид байгаа манай архитектураар сурдаг манай доод курсын Мэндэ маань 10 евро хандсан байна. За тэгээд ганц цаг гэдэг тэр Словакиад байгаа ихч маань 50 евро хандсан байна. Тэгээ манай влогийг үзээд хаалштад явсан гэсэн. Тэгээд айгу таалагдсан гэсэн даанч жоохон бороотой байсан юм шиг байлаа. За тэгээд Соко намайг сторид меншнчлээ. За. Тэгээ манай БД маань 30 евро миний өмнөөс өчөөрөө би очиод өгье гэсэн. Тэгээ 30 евро хандсан байна. Тэгээд манай тэр нөгөө хандаа гэдэг охин амар хөөрхөн сэтгэлтэй бидний одоо их мөнгө одоо цуглуулад олон хүүхд баярлуулаасаа гэд бидний постыг шеэр хийж өгсөн. Тэгээ шеэр хийгээд бас найзуудыгаа меншн хийсэн. Тэгээ найзуудаас нь бас мөнгө орж ирсэн. Энэ ингээд хэрвээ та мөнгөнд тусламж өгөх боломжгүй бол ядаж ингээд бас өгөх боломжтой хүмүүст ингээ хандаад өгөх юм бол уул амар том буян юм байгаа. Тэгээ та нартаа маш их баярлалаа. Тэгээд Чингээгч манай отгоогийн маань ээж нь манай лайвыг үзээд хүүшээ би чи эн чинь нэгдья гэж та нар влог үздэг бол манай Чингээгч амар тийм сэргэлэн хичээдэг. Тэгээд Чингээгч маань яалаа гэж би дутах юм бэ хамт нэгнэ гэд 15 евро өгсөн байна. Тэгээ манай Номуна маань 30 евро хандсан байна. Тэгээ манай энд Амоохын маань өдөрдох зөвлөлдөд санчир маань бас Амоох гэж болохоор манай Австрид дахь оюутны холбооны маань Австрид дахь Монгол оюутны холбооны маань өдөрдох зөвлөлдөд санчир маань 10 евро хандсан байна. Тэгээ би өөрийнхөө зүгээс болохоор бүтэн нэг өдрийнхөө цалин бас хандуулж байгаа. Би одоо ойрд бол амар ажиллахтай байгаа. Тэгээ би ойрд бараг өдөрт 10 цагаар ажиллаж байна. Тэгэхээр бол нэлээд их мөнгө бас гайг болчихоо. За тэгээд дараа нь болохоор 20 Гэтэ би өөрийнхөө цалинг бол яг энд оруулаг байна. Ягаад тэлэр би яг юу дутахаараа өшөө боломжтой өшөө хэрэгтэй юу байна би үлдсэн бүх мөнгөний өөрөөсөө гаргая гэж бодож байгаа болохоор. За тэгээд Гамбаяр маань болохоор
хамгийн ихний одоо Монгол дахь дансанд болохоор Ганбаяр гээ залуу мөнгө хандуулсан байгаа 25,000 төгрөг. Тэгээ та нар мэдж байгаа бол Ганбаяр гээ залуу маань болохоор нөгөө Positive Mongolians-ийн бас нөгөө зочноор бас орж исэн нөгөө гадаадад ингээ амжилттай явж байгаа. Тэгээд тэр залуу маань манай юунд хамгийн ихний одоо ингээ орлогыг өгж болгонсөлтэй байсан байна. Баярлаа. За тэгээ дараагийнх нь EB хандив гэд хүмүүсийн юм сонио EB хандив гэж чихэд байгаа. Тэгээ EB гэдгийг би ойлгохгүй байгаа. Тэгээд ямар ч лсэн нэг хүн бол 8,000 төгрөг хандуулсан. Би энэ хүнийг бол яг нэрийг мэдэхгүй байна. Тэгээ мэдж байгаа бол холбогдоорой. За тэгээд дараа нь манай туул YouTube үздэг туул гэдэг ч маань 100,000-ыг хандуулсан байгаа. Тэгээд сайн үс дэлгэрэх болтугай гээд 20,000 төгрөг бас хандуулсан байна. Нэр нь та нар хэрвээ би одоо нэрийг санахгүй хаан бол миний стори дээр бүх хандив өгсөн тэр буянтай хүмүүсийн инстаг бол би бол ингээд хаштаг таглаад яваад байгаа. За тэгээд мөн Амраа гээд хүн бас 20,000 төгрөг хандуулсан байна. Халиун гээд охин бас 30,000 төгрөг хандуулсан байна. Анук 0806 гэдэг инста хаягтай охин 10,000 төгрөг хандуулсан байна. Манай төрсөн дүү 50,000 төгрөг хандуулсан байна. За тэгээд манай 40,000 төгрөг хандуулсан байна. Манай эмээ 28 энэ болохоор нөгөө 28,500 гэдэг нөгөө еврогийн мөнгөөр 10 евро хандуулсан байгаа. За тэгээд манай найз залуугаас 100,000 төгрөг хандуулсан байна. Дахиад EB09 сарын 1-ний хандив гээд 25,000 төгрөг орж ирсэн байна. Бобо урна гэдэг хүнээс 20 төгрөг орж ирсэн байна. За тэгээ хөөхөн хүүхдүүдэд амжилт хүсье гэд энэ нэрийг бас мэдэхгүй байна. 8 сарын 29-нд өнөөдөр орж ирсэн 10,000 төгрөг хандуулсан байна. Лав цэрэн гээд би Momentum гээд TEDx дээр танилцсан охин маань 10,000 төгрөг хандуулсан байна. Энэ охин бас амар мундаг найзтайгаа нийлээд 127 дугаар сургууль илүү дээ. Сургууль дээр бас ингээд багаараа нийлээд хүмүүсээс хандив басгаад ингээд нэг бүхэлдэн сургуулийн номын сан тогтруулж өгсөн байгаа. Тэгээ би тэн дээр нь очиж бас хандив цуглуулгад нь очиж бас ганц өдөр бас ингээд нэг юм өөрийнхөө эксперт туршлагаасаа ингэж ярилцсан байгаа. Тэгээд энэ охин маань бас биднэрт хөөрхөн туслаад 10,000-ыг хандуулсан байна. Баярлаа. Тэгээд дараагийнх маань болохоор хандив сайхна гэсэн. Тэгээ би яг өнөөдөр шилжүүлсэн хүмүүсийг болохоор хэн шилжүүлсэн байна гэдгийг бол яг сайн мэдэхгүй байна. Яг ингээ өдөржингөө амар их ажилтай байлгын талбай дээрээсэн болохоор 25,000 төгрөг ямар ч байсан шилжүүлсэн байна. Ингээд нийлбэр нь болохоор сая 427,580 байна. Тэгээ би еврог болохоор 2,850 гэж харсан байсан. Гэхдээ одоо яг өнөөдөр хиттэй байгааг би мэдэхгүй байна. Тэгээд еврогийнхаа ханшийг харж байгаа бас үржүүлэх юм бол арай дэшээ доошоо хэлбэлцэж магадгүй. Тэгээ ямар ч лсэн бүгдөө сая 427 болсон байна. Сая 500 болгож ил да тий. Тэгээд бүр их болгочвол бүр сайн лайн. Тэгээд хүүхдүүдэд туслаа. Тэгээд өвчтөө хүүхдүүд маш олон маа. Хамгийн гол бидний зарлага бас цаашдаа юу байсан бэ гэхээр бид нар YouTube-ийн бүх мөнгийг байн хандуулж харуулж байгаа. Ер нь бол YouTube-аас орж ирж байгаа бүх орлогоо байн сайн үл сайн хандуулна. Гэтэ бид нар дараагийн үйл явдалтай болохоор отгой бит хоёрын ярьснаар би арай нөгөө бусад охидтойгоо уулзч амжаагүй л байна л да. Гэхдээ амарчласан отгой бит хоёрын ярьснаар болохоор нэг ч болов хүүхдийн амьдралд одоо зүгээр нэг удаа туслаад өнгөрөх биш. Бүр ингээ байнга нэг хүүхдийг бүр хүн шиг хүн болгох тэр ажилд нь одоо туслая одоо тэгж бас дараагийн үйл ажиллагаагаа тэгж явуулах гэсэн байдалтай байгаа. Тэгээд зүгээр нэг YouTube хуудас маань ингэж гоё ийм гоё хамт олонтой болно, ийм гоё хүмүүстэй танилцуулна, ийм гоё community болно гэж юусоо бодоогүй. Тийм болохоор маш их баярлалаа. Тэгээ үзэж байгаа хүмүүстээ ч гэсэн маш их баярлалаа. Тэгээ та нар маань боломжоор шеэрлж өгвөл маш их баярлалаа. Тэгээд одоо ганцхан өдөр үлдсэн шүү манайхан. Тийм болохоор та бүхэн маань боломжтой бол хандаа явуулаарай. Тэгээд бүгдөө хүүхдүүд дээр очиж туслах болно. Тэгээ маш олон хүүхдүүд байгаа. Тэгээд 3 хүүхдийг болохоо өмнө нь хэлжсэн. 3 хүүхдийг болохоо Кристина Нобель гэдэг сангаас 3 хүүхдээ сонгоод үлдсэн 5 хүүхдийн болохоор Дука гэдэг гिचтэй хамтраа Дука гэдэг ч 10 хүүхдэд яг ингээд бүрэн туслалцаа үзүүлж байгааг нь 5-ыг нь болохоор манайхаас ингээд туслах байгаа учраас та бүхэн маань хамрагдаарай. Тэгээд яг тэр 5 хүүхдийн хувьд болохоор бүр нөгөө харьяалал байхгүй. Тэгээд Лука ихчийг хэлж байгаа болохоор бүр төр нь хайцсан гэж байгаа байхгүй юу. Тэгээд тгий сансаар амар сэтгэл эмдэрмээр тэр хүүхдүүдэд очиж хүрхийг хүсэж байна. Тэгээд мэдээж зарим нэг хүмүүс болохоор нэг удаа туслаад ямар л нэмэр байх вэ гэж бодож ээж магадгүй. Гэхдээ
та ингээд гудамжинд явж байхад ч юм уу хин нэг нь тань зүгээр л гоё үг хэлэхэд таны өдөр маш гоё болдогтой ажиллах. Хэрвээ бид нар нэг хүүхдийн амьдрал багч гэсэн ингээд нэг өдрийн ч гэсэн ингээ happy болгож чадчих байгаа юм бол энэ бол бидний гол том зорилго. Тэгээ яагаад тэлээ энэ бүхэн амар жижигхэн зүйлээс эхэлсэн байхгүй юу. Тэгээ та нарын ачаар ийм том агуу зүйл болж байгаа. Тэгээд би нэг бол агуу гэж хэлнэ яагаад тэлээ 8 хүүхдэд баяр хөөр нэг өдөр ч гэсэн бэлэглэн гэдэг бол агуу. Тэгээд дараа болохоор бид нар бүр илүү нухацтай, илүү чанартай хандрыг өөрсдийн зүгээс бас явуулъя гэж бодож байгаа. Тэгээд сайн үзэж байгаа бүх хүмүүсээ тэгээд ямар ч лээсэн амар удаан нурчих шиг боллоо. Тэгээд өнөөдөр амар их ажилтай, стресстэй байсан. Тэгээд тэгсэн ч гэсэн би ингээд энэ хүмүүсийн шилжүүлж байгаа мөнгө, тэгээд энэ хүмүүсийн бичиж байгаа тэр сэтгэлдлүүдийг харахаар амар гоё байгаа. Тэгээд үнэхээр хүмүүс ямар сайхан сэтгэлтэй монголчууд бүр нэгнийхэн төлөө ямар гоё юм хийж чаддсан бэ гэдгийг ингээд харж чадчихна. Тэгээ та нар маань тэр гоё энергитэй мессежүүдийг уншихыг хүсэх юм бол стори дээр ингээ байнга хийгээд байгаа хин хитэн төгрөг хийж байгаа юм ч гэсэн хаштаг хийж байгаа. Тэгээ манай буйны эзлүүдийг бас та нар маань танилцуулж болохоор байна. Тэгээ маш их баярлалаа. Тэгээд энэ ЭБ хандуу гэж явуулсан хүн байх юм бол хэрвээ үзэж байгаа юм бол хин гэдгээ хэлээрээ. Тэгээд ямар ч лсэн та нартай маш их баярлалаа. Ямар ч лсэн гэдэг үг маш их хэрэгэлтэй. Тэгээ ямар ч лсэн ингээд өнөөдөртөө та нартай ингээд мэдээгээд бас нэг өдөр үлдсэн шүү. Манайхан нэг л өдөр. Тэгээ нэг өдөр үлдсэн учраас битээ царгалаараа надаар л дутуу гэж битээ бас бодоорой. Яг л танаар дутна. Тийм болохоор бүгдөө нийлээд 8 хүүхдийг чанартай баярлуулъя. Тийм болохоор яг таал дутаад байгаа. Тийм учраас та яг одоо энийг үзсэн бол баач гэсэн хэсгийг харсан бол битээ харчаа зүгээр өнгөрөөрэй. Нэг ч гэсэн зүйл хийгээрэй. Таны хийж чадах зүйл бол та мөнгө хандилж олон, та хийцэл хандилж олон, эсвэл та энэ шеэрлэж чадах хүмүүсийг мэдтэл та шеэрлээд өгч олон шүү. Тэгээ манай YouTube хуудсыг үздэг бол та YouTube хуудас дээр ингээд нэг доор нь юм реклам яваад байгаа. Откаш дээр нь сайн уу амжилт хүсье баярлаа. Отхон зол нэмд байгаа зүрх тарчиж баярлаа. Тэгээд та нар ингээд YouTube үздэг бол YouTube-ний доор нэг юм реклам яваад байгаа. Хэрвээ та нар тэр реклам дээр нь дарах юм бол ингээл орлого нэмэгдэн та нар зүгээр л YouTube үзнийхэн төлөө ингээ хандив өгөөд байна гэсэн үг байхгүй юу. Тэгээд тэр мөнгөний чинь бүгдөө гой цуглуулж аваад их юм хий. Тэгээд манай YouTube хуудас одоо жишээлбэл Positive Mongolians ч юм уу өөр бусад тийм одоо Монгол YouTube-чиг тийм амар мундаг биш байгаа ч гэсэндээ хэрвээ тэдний дата очиж юм бол орж ирэх орлого нь амар их болно шүү дээ. Тэгэхээр чин тэр орлогоор бүгдөө бүр амар гой сар болгоныхоо орлогоор ингээд сар болгон хүүхэд баярлуулаад байж болно. Тийм болохоор ягаад тэлэр YouTube бичлэг хийн гэдэг бол анханасаа миний хобби байсан. Тэгээд энэ хоббиг үн цэнтэй болгож байгаа. Тэгээд та нар маань үзэж үн цэнтэй болгож байгаа. Тэгээд зүгээр л бичлэг үзснээрээ та бичлэгээ үзэхгүй байсан ч гэсэн та тэрний линкэн дээр дараад орсноороо ч юм уу те нөгөө rank тэр нөгөө advertisement нөгөө вербунг сурчлагын явжаагийнхан тэр нэг үнийг нэмээд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэгснээр нөгөө YouTube манай хуудсан дээр реклам явуулснараа бид нарт бас ингээд нөгөө орлогын тодорхой ашиг өгдөг. Тэгээ тэр ашиг нь ингээд би танарт яг ингээд скриншот хийгээл үзүүлж байна. Би ерөөсөө тэндээс нэг төгрөгч авахгүй. Тэгээ тэрийг бүгдийг байнга сайн сайн одоо ингэж зарцуулж хэрэгтэй хүмүүст нь хүргэж гэн гэж бодож байгаа шүү. Тийм болохоор зүгээр нэг YouTube үздэг биш бас YouTube үзэнгээ буйны ажил сайн аянд оролцдог. Тим хамт олон гоё community болно гэж бодож байна. Тэгээд бас YouTube дээр бас хэрэгтэй юмуд хүргэе гэж бодож байгаа. Тэгээд яг хэрэгтэй юм хүргэе гэж ингээл амар мундаг англи хэл хэрхэн сурах вэ эсвэл герман хэл хэрхэн сурах вэ гэж ингээл тэгэхээр би өөрөө тийм амар перфект шалахаар яг мэдхгүй юм заах хэцүү хүмүүс амар их яг энэ хоёрыг асуудаг. Тэгээд мэддэг юм хүн дуулна хэлүүл аягүй зүгээр. Тэгээд миний мэддэг юм гэх юм бол би харин бодоол энэ би яг юу мэддэм болоо гэх мэддэг юм олно хэлүүл аягүй зүгээр. Тэгээд амар гүйжсэндээ би амар гүйж байгаа. Гэхдээ гүүгээл байгаа ч гэсэн би өнөөдөр жишээлбэл ийм их чихээр идсэн байна. Тэгээ хадуураад ивчлээ. Тэгээ ингэж хэлээд байгаа бас тараглаад байна. Тэгэхээр ингэж амар л гүүгээл байгаа юм шиг хэрнээ. Яасан байх нь тархалаа л байгаа. Би тэгээ ойрд амарж нэмсэн. Тэгээд чихрийнхаа хэрэгцээг багасгах хэрэгтэй байна. Тэгээд энэ одоо бас нэр өнөөдөр шинэ YouTube бөглөө хугацаагаар бол орсон байх хэвээр. Тэгээд та нар маань үзсэн бол тэр доор байгаа линкэн дээр нь вербункд сурчлагаан дээр нь цав дараад өгөөрэй. Тэгхийн бол та ингээл мөнгө хийгээл бид нарт мөнгө хийгээл тэр мөнгөнд дараа нь тэгээ хин нэгэн хүүхдийн энийг бас шалтгаан болно шүү гэж хэлэх гэсэн юм аа. Тэгээд ямар ч лээсэн маш их баярлалаа. Тэгээд та нар YouTube дээр шүү дээ гоё сонирхолтой миний чаддаг юмуд байх юм бол та нар маань хэлэх юм бол YouTube дээр илүү сонирхолтой бичлэг оруулж болно. Тэгээд шинэ жилээр ямар ч лээсэн дөрвтэй бас нэг хүүхдүүдийг баярлуулна гэж бодож байгаа. Тэгээд
ер нь бол нэг удаагийн баярлуулалт биш. Чанартай бүр яг нэг бүр яг тэр хүндэн зориулсан тим юм ярьсан байгаа. Тэгээ та нарт бас өөр гой санаа оноо байх юм бол хэлээрээ. Тэгээ бид отгой хоёрын ярьсан нь болохоор яг одоо фикс бол биш шүү. За отгой бит хоёрын ярьсан нь болохоор нэг хүүхдийг сонгож аваад үнэхээр сурах чинь хүсэл эрмэлзэлтэй нэг хүүхдийг сонгож аваад гэхдээ бас тэр амьдралд нь ямар нэгэн асуудал байгаа бүр эмзэг биш байж болно. Ямар ч лсэн тэр хүүхд шин сэтгэлээсээ сурах сонирхолтой байх юм бол бид нөр 18 нас хүртэл дэмждэг ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар тэрийг бол яг фикс шалахаар би яг хэлж чадахгүй. Гэхдээ ямар ч лсэн тэр хэмжээнд нь тултал нь бид нөр эндээс хэрэгтэй номын явуулдаг ч юм уу яг юу хэрэгтэй энэ тэр сургалтанд хамрагдах хэрэгтэй бол тэр сургалтын төлбөрийн төлдөг ч юм уу. Тийм одоо юу гэдэндээ сайн үлсийн ажил хийгээд нэг хүний ч гэсэн хүн шиг хүн болоход нь туслая гэсэн нэг тийм санаа яваад байгаа. Тийм болохоор та нар маань зүгээр YouTube үзэж байгаа биш шүү. Та нар бол үнэхээр буянтай юм хийж байгаа. Тэгээд бид нар ч бас чадлаараа та нарт хэрэгтэй юм үзүүлэхийг хичээн, гой газар үзүүлэхийг хичээн. Зунжангаа бол наялье гэж батсан. Тэгээд сая бол ингээд сүүлд ажил гээд хэцүү байлаа. Би ч нөгөө энд full side буюу нөгөө full time ажилладаг болохоор бас жоохон ажилтай. Тэгээ хажуугаар нас би мастрын ажлыг бичиж байгаа учраас бас жоохон ачаалтай. Тэгээд 9 сар гахаа бүр их ачаалтай болох ягаад л нөгөө миний хичээл заадаг үе маань эхлэх учраас тэг хичээлээ заагаад эхлэн ямар ч лсэн тэгээд та нартаа маш их баярлалаа. Тэгээд хэрвээ та нарт YouTube 26 хүн үзэж гинөө. Вау, түүхэндээ рекорд 26 манайхан баярлалаа. Тэгээд ийм шөнөөр 26 үзэн 25 хүн үзэн гэдэг бол oh my god би бүр та нарт би гайхаад бах юм. Ягаад унтахгүй байгаа юм бэ гэхгүй. Ямар ч лсэн тэгээд та нартаа маш их баярлж байгаа шүү. Тэгээд YouTube дээр гоё санаа оноох юм бол хэлээрээ бас бидний энэ сайн дараа хийх байгаа сайн үсэн санаа оноо байх юм бол бас мессежээрээ тэгээд бид нар бүх чатыг уншдаг, бүх комментиг уншдаг. Би тэгээд бүх комментэнд чатлаараа хариулдаг. Тэгээд заримдаа нөгөө дарагдаад мартчихдаг. Вау 28 дахиад рекорд өвдчихлээ. Тэгээд 30 болчлаа шүү. Сайн уу. Тэгээд ямар ч лсэн сайн үсэн дахиад хэлчих 30 агаад ирнэ. Манай сайн үсэн айны мөнгө сая 427,580 болсон шүү. Манайхан бид нар ийм гоё мөнгөийг цуглуулж чадсан. Тэгээ та нар маань чадсан. Тэгээ маргааш хамгийн сүүлийн удаа би лайв хийх байх. Тийм болохоор маргааш орой 12 цаг Монголын цагаар бас энтгийн цагаар 00 хүртэл хандив авна. Манайхан маргааш та нарт ганцхан өдрөө тэгээ та нар нэг хүн гэлт өгөөрэй заяа. Тэгээд та нартаа маш их баярлалаа. Тэгээ боломжтой мэддэг бүх хүмүүсээ ээжийн өгчөөчтэйгээ хандив өгчөөчтэйгээ гуйгаад агараа за 34 л болчлаа. Oh my god. Бүр дээд рекорд тэгээд та нартаа баярлалаа. За тэгээд дараагийн маань хандив үйл ажиллагааг та нар маань сонссон бол би ингээд 40 болцсон. Хөөе та нар яагаад унтахгүй байгаа бэ гэхгүй юу. Тэгээ ямар ч лсэн дараагийн хандив үйл ажиллагаа сайн үлсийн аянд маань санаа оноо байх юм бол хэлээрээ та нартай маш их баярлалаа. Тийм ээ. Тэгээ одоо би дахиад үргэлжлүүлээд ажиллах хэрэгтэй. Би шүн болохоос өмнө нөгөө та нарт мэдээлэл хүргэчихье гэж хичээсээр агаад л одоо хүргэж. Тэгээд 45 oh my god сайн уу 45 боллаа. Тэгээд одоо буцаа ажилдаа орно. Та нарт ажиллаа үзүүлэх үү гэхгүй юу? Манай архитекторуудын хэсэг. Тааж. Ингээд манай харагдталж юу? Ийм байна манай ажил дээр би ингээд ажил дээр ганцаараа үлдсэн. Яг л би нөгөө шинэ төсөл аваад тэгээд тэр төслөө бас ойрын хугацаанд дуусгах хэрэгтэй байгаа учраас ингээд ганцаараа үлдсэн байна. 38-аа сайн уу? Тэгээд энэ миний хамгийн сүүлд хийсэн уралдаан компетишны юу вэ? Тэгээд эндээ ягаа би нөгөө юун дээр подкастн дээр хэлсэнчлэн 4-р байр нөгөө яг нөгөө ранк 7-р байранд орсон. Тэгээд бас манай компани төслүүд байна. Тэгээд ер нь бол эмх байна. Тэгээд жижигэн хаусууд байна. Иймэрхүү байдлаар нөгөө юунд ордог? Тендерт. За тэгээ ямар ч лээсэн та нартай баярлалаа. Тэгээд маргааш хамгийн сүүлийн удаа лайв хийх болно. Тэгээд хідэн дөрөв өгсөнгийн хэлээд ямар амжилтанд хүрсэнгээ хэлээд маргааш юмуд амар чухал юм хэлхээ мартсан. Цүнхэн авсан. 4 эмэгтэй цүнх авсан. Тэгээд цүнхний хувьд болохоор 70,000-аар ав гэсэн чинь 64,350-аар авсан. Тэгэхээр
бид нар бас хямдруулж чадсан. Тэгээд тэр ах нартай бас тэр хамт олонд маш их баярлаа. Тэгээд тэнд очсон манай найз залуу бичлэг хийсэн. Тэгээд амар фаны бичлэг хийсэн байлээ. Тэгээд ямар ч байсан тэдний нийлүүлээ влог болгож оруулнаа. Тэгээд хэний мөнгө яаж үргэцсэн гэдгийг илүү ил тод байлгах үднэс тэгж байгаа шүү. За. Тэгээд маш их баярлаа. Баяртай сайхан амраарай. Влог үзсэн маш их баярлаа.